Улсын баяр 2023 ёслол боллоо. Энэ үеэр Монгол улсын ерөнхийлөгч хүрэнсэх хүнсний хангамж аюулгүй байдал, үндэсний хөдөлгөөний хүрээнд төр ховын хэвшил хамтран ажилласнаар хүнсний гол нэрийн бүтээгдэхүүний үйлдвэрлэл, дотоодын хангамж, экспорт нэмэгдэж байна гээ. Өнөөдрийн байдлаар 1857 аж ахуйн нэг жиргэнд нийт 675 орчим тэрбум төгрөгийн зээл олгож, хүнс хөдөө аж ахуйн нийт 19 төрлийн үйлдвэрлэл нийт шаардлагатай 428 төрлийн тоног төхөөрөмжөнд импортын галийн албан татрын хөнгөлөлт чөлөөлөлт үзүүлсэн нь хүнсний хувьсэл эрчимтэй өрнөхөд чухал түлхэж болжээ. Олсон алдалтаа Улаанбаатарт цаашид уур амьсгалын өөрчлөлт, хөрсний дороотол, үрийн чанар, хүнсний үйлдвэрлэлийн түүхийн эдийн засгийн стандарт зэрэгт онцгой анхаарах шаардлагатай. Энэ хүрээнд төсөв хөрөнгө, зээл санхүүжил, татвар, даатгал зэрэг эдийн засгийн хөшүүргүүдийг оновчтой хүртээмжтэй ашиглах, хувийн хэвшлийн хөрөнгө оруулалт, хамтын ажиллагааг дэмжих нь чухал амлалаа. Энэ тэргүүнд төсөв хөрөнгийн нөөц боломжийг бүрэн дүүрэн зөв зарцуулах, зээл санхүүжил, татвар, даатгал зэрэг эдийн засгийн хөшүүргүүдийг оновчтой хүртээмжтэй ашиглах, хувийн хэвшлийн хөрөнгө оруулалт, хамтын ажиллагааг хөгжүүлэн дэмжихэд онцгой анхаарах хэрэгтэй байна. Мөн хөдөө аж ахуйн салбарын 90 орчим хувийг бүрдүүлдэг уламжлалт мал аж ахуйн салбарыг олон болсонгүй болон нүүдлийн болон эрчим мал аж ахуйг шинжлэх ухаанчаар хөгжүүлэх, малын ашиг шимийг бүрэн гүйцэд ашиглах, олмоор малчдын орлого амжигаа сайжруулах явдал нь хүнсний хувьсгалын амин чухал зорилтын бас нэг дээд хэлхийг үзэж байна. Энэ хүрээнд малчдын зам чалааг бэлтгэх, малын эрүүл мэндийг хамгаалах, нэгдэж хоршиж ажиллах, малын үйлдвэр ухсааг сайжруулах, тэжээлд үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, бэлчээрийн менежментийг сайжруулах зэрэг олон асуудлууд анхаарал хандуулж тодорхой үр дүн гаргах зайлшгүй шаардлагатай байна. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөн билээ олж хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын 2022 оны 36 дугаар тогтоол батлагдсан үр дүнтэй хэрэгж байгаад тариалжид хүнс үйлдвэрлэгч уран зарим дүүрэн байна. Энэ хүрээнд арилжааны 10 банкнаас гадар тариалангийн үйлдвэрлэгчдэд 89.7 тэрбум, хүнсийн ногоон тариалангийн эрхлэгчид 24.3 тэрбум, нийт 114 тэрбум төгрөгийн хөнгөлтөө зээл олгосон. Ингэснээр хаврын тариалт, өрж боловсруулалт, урмал хамгаал, ургац хураалтын ажлыг технологийн хугацаанд явуулах боломжийг бүрдүүлсэн юм аа. Мөн иргэдийн шинэ ургацын ногоогоор тасардаггүй хангах зорилтын хүрээнд 4.1 тэрбум төгрөгийн хүнсийн ногооны үр нийлүүлж үрийн үнийн 80% өнгөсөө түүнчлэн эцсийн бүтээгдэхүүн энэ урамшил болгож эхэлснээр хүнс гол хүнсний ногооны хэрэглээг дотоодын үйлдвэрлэлээр бүрэн хангах хэмжээнд хүрээд байна. Энэ ургац хургаалтын түүхэн амжилттай ахиулахын тулд боловсон хүчний тоог нэмэгдүүлэх, үн ханшийг докторжуулж, борлуулалтыг нэмэгдүүлэх шаардлагатайг салбарын сайд онцоллоо. Мөн ургац хураалттай зэрэгцээ төмөс хүнсийн ногоо Улаанбаатар импортыг хязгаарлах арга хэмжээг салбар яамны зүгээс авч хэрэгжүүлсэн болон үрийн шинжилгээг эрчимжүүлж, элий дүрээр тариалалт хийж, ургацын чанар цайнаар нөлөөлдөг тухай дурдлаа. Үрийн шинжилгээний үр дүнд Улаанбаатар үйлдвэрлэл өнгөрсөн оноос 32 мянган тоннор нэмэгдчихэ. Энэ сүүлийн 5 жил байгаагүй өндөр үзүүлэлт юм.